Чи өнөөдөр юу хийх хэрэгтэй вэ? Би өнөөдөр гэр цэвэрлэх хэрэгтэй. Юу хийх хэрэгтэй вэ? Гэр янзлах хэрэгтэй. Аяга таваг угаах хэрэгтэй. Тоос соруулах, шал угаах хэрэгтэй. Бас хувцас угаах хэрэгтэй. Хувцас эндүүдэх хэрэгтэй. Дэлгүүр явах, хоол хийх хэрэгтэй юу? Дэлгүүр явах, хоол хийх хэрэггүй. Та гэрийн ажил хийх дуртай юу? Зарим гэрийн ажил дуртай, заримд нь дургүй. Юу хийх дуртай, юу хийх дургүй вэ? Би цэвэрлэх дуртай, харин янзлах дургүй. Бас хувцас эндүүдэх дургүй, хувцас эвхэх дургүй. Харин угаах, арчих, цэвэрлэх дуртай. Чи? Би аяга таваг угаах дургүй. Бас хувцас эндүүдэх дургүй. Харин янзлах, хураах дуртай. Чи өнөөдөр юу хийх хэрэгтэй вэ? Би өнөөдөр гэр цэвэрлэх хэрэгтэй. Юу хийх хэрэгтэй вэ? Гэр янзлах хэрэгтэй. Аяга таваг угаах хэрэгтэй. Тоос соруулах, шал угаах хэрэгтэй. Бас хувцас угаах хэрэгтэй. Хувцас эндүүдэх хэрэгтэй. Дэлгүүр явах, хоол хийх хэрэгтэй юу? Дэлгүүр явах, хоол хийх хэрэггүй. Та гэрийн ажил хийх дуртай юу? Зарим гэрийн ажил дуртай, заримд нь дургүй. Юу хийх дуртай, юу хийх дургүй вэ? Би цэвэрлэх дуртай, харин янзлах дургүй. Бас хувцас эндүүдэх дургүй, хувцас эвхэх дургүй. Харин угаах, арчих, цэвэрлэх дуртай. Чи? Би аяга таваг угаах дургүй. Бас хувцас эндүүдэх дургүй. Харин янзлах, хураах дуртай. Чи өнөөдөр юу хийх хэрэгтэй вэ? Би өнөөдөр гэр цэвэрлэх хэрэгтэй. Юу хийх хэрэгтэй вэ? Гэр янзлах хэрэгтэй. Аяга таваг угаах хэрэгтэй. Тоос соруулах, шал угаах хэрэгтэй. Бас хувцас угаах хэрэгтэй. Хувцас эндүүдэх хэрэгтэй. Дэлгүүр явах, хоол хийх хэрэгтэй юу? Дэлгүүр явах, хоол хийх хэрэггүй. Та гэрийн ажил хийх дуртай юу? Зарим гэрийн ажил дуртай, заримд нь дургүй. Юу хийх дуртай, юу хийх дургүй вэ? Би цэвэрлэх дуртай, харин янзлах дургүй. Бас хувцас эндүүдэх дургүй, хувцас эвхэх дургүй. Харин угаах, арчих, цэвэрлэх дуртай. Чи? Би аяга таваг угаах дургүй. Бас хувцас эндүүдэх дургүй. Харин янзлах, хураах дуртай.